мөнгөв түүхийн бүрэн тойл. Монголын нөт төвчөөн бичлсэн дотор Чингис хааны төр байгуулсан орон Чингис хэжээ хаа хаан болсон бай. Түүхийн буурал хуудсанд богдож нэ мөр дурайна. Хэнтэй нуруу бол Монгол улсын зүүн хойд хэсэгт зүүнээс баруун хөндлөдөж байдаг. Алдарт туул, хэрлэн, онон гол нь бүр энэ нуруунаас их авдаг. Түүхэн талдартай бурхан халтан уул бол Хэнтэй нурууны ноён оргил юм. Жил бүрийн 6-р сарын 15-нд чин сүжгийг барьсан монголчууд бурхан халтан уулаа дахихаар иртдэг. Энэ овоох хэжээ босгосныг хэнч мэдэхгүй. Овооны шүншиг дарсан анхны чулуу хэн тавьсан ч тэмдэглэл алгаа. Гэвч энэ ариун дархнуулыг Чингис хаан хамгийн анх тагсан гэдгийг монголчууд бүгдөө мэддэг. Монгол түүхийн авар гүвдэл Монголын нууч товчооны жоогд 3-р жилд Чингис хаан баг насандаа ичхээ алдаж, сүүдрээсээ өөр ханиг уваасан цагт гурван мэргэд үүрсөнөөр гэмтүүлэн довтлсонд бурхан халтан ууланд нуугдаж аюулаас зайлсан гэж тэмдэглэл байдаг. Чадхлан могой шоргонгүй ях жаагын дунд 9 настай Тэмүүжин хэдэн хоног талдалжээ. Байсан бурхан халтныг 3 давхар бүссэн боловч Чингис хааныг барьж чадаагүй байв. Ийнхүү аюулаас мултарсан хойноо Чингис хаан бүсөө хүжүүнд эрх мөтөлгөж малгайгаа гартаа сэглдэрж наран өөд хандаж бурхан халтанд эсэнтөө мөргөж айргаар сачил өргөөд бүүсэн тэдийн амийг минь бөөчэйлэн аварснай тулд бурхан халтан чамайг өдр өдр дахиж бай үрийн үйд үүрд дахиж үй дотом үргэлж шүүтэй гэж өчил өгчээ. Тэр цагаас хойш энэ уулна ширхэг өвс мөхлөг чулуу гэж дураар хөдлөх идэвчин ариун дархан мөргөлийн орон болсон билээ. Хардугаар жоны 90-д нас хойш Монгол улс бурхан алдны овоог төрийн овоогоор батлан тогтоож 4 жил болох бүр 6-р сарын 15-нд төрийн тахлаг хийхээр болсон байжээ. Овоон дээр Дээд Тэнгэрээс Чингис хаанд соёорхож ялагдшгүй дайчин болголоо гэж домголдог хар сүлдийг эрхшүүлэн дахиж байдаг. Хар сүлдийн хөхлийг 10 түмэн хар хээр ажиргааны хөхлөөс шилж байгаад хийлгэлээ гэдэг. Овоон дээр бас саарл чонын арсыг дагсан нь ой бэлэг, хадан дэвчээр, хатуу жорог болон өв нэгдлийн зориг санааг бэлэгдэжээ. Өнөөдөр хар сүлд нь бүлхэмдэл хөгжил болон авгаа хүчний бэлэгдэл болжээ. Нутгийн хүмүүс морины айдлал тоног болон хайртай морион энд авчирж дээдсийнхээ сүлд шүтээнд жалгарн онголж сэтэрлдэг.
Монголын нууц төвчөний 82 дугаар жилд Чингис хаан тайчуудад барыг даад оргож явахдаа модон түнхтэйг онны усанд нүрээл гаргаж хөвдсээр байж дайсны нөхөмжлөс мултарсан тухай тэмдэглэсэн байдаг. Монголын нууц төвчөнд он мөрнийг ээж гол гэдэг. Чингис хаан яг энэ голын хөвөнд мөндлөж өсөж дайнд мордож Монгол хаант төрийнх голомтыг сахисан юм. Нэгмингэсэн жо 62 онд Чингис хааны мөндлсөн 800 жилийн ойгоор Монгол улсын Хинтэй аймгийн Дадал сумны хараанд хэнхүү намхан бор толгойг Монголын нууч тавчаанд тэмдэглэлтэй Чингис хааны мөндлсөн газар дэлгэн болдог мөн гэж баталсан байна. Нутгийн хүмүүсийн ярихаар энд уулын 3 нуур байжээ. Чингис хааныг мөндлөх үед Исгүй Баатар чагаан гүүнээ махаар шөл гаргаж уулын өжинд уулгажээ. Ингээд гүүний дэлүүгийн нуурын яраарт тавьсан болохоор энэ нуурыг дэлүүн болдог гэдэг болжээ. Харин хөрш байгаа Биндер сумныхны үжихэр бол Биндер сум бол сая Чингис хааны мөндлсөн газар юм гэнэ. Яагаад юм бэ гэвэл Биндер бол яг он мөрний дэнжин дээр байдаг. Гэтэл Дадал сум нь он мөрнөөс хэдэн 10 км зайтай байдаг. Энэхүү хоёр талаараа өөр өөрийн үжилд баримтласаар байгаа ажээ. Чингис хаан Дадалд биш Биндерт төрсөн юм а. Энэ урд талын хогийн толгой манай төрсөн нутаг юм а. Одоо эхнэр Исүүхэ Баатарт булаагдсан бол Исүүхэ Баатар яг энэ хавьд нутаг л яжээ гэж. Тэгвэл хүмүүжин бас яагаад энэ төрсөн байж болохгүй байх вэ? Дэлүүн болдгийн тухай Монголын нуух тавчанд тэмдэглэж байдаг. Нэмэгдэг дэлүүн болдог Монгол мис рүнгийн үшиж явж тандаа. Тэгэ тай уунаа хөбэн Монголын нут төвчөний 59-р жилд он мөрний хөвөнд Чингис хааны эцэг Исгүй Баатар татар амигтай дайрлаж татар аймгийн төрөв Тамүжин үгэ 20 бах төрөвтнийг барьж ирхэл хөл хүнд байсан өвлөн өжнөөс хөвгөө мөндлсөн болохоор дайснаа дасна бэлгшээж дайсны баатрын сүр хүчин хүүдний шингэг гэж Тамүжин нэрээ хайрлажээ. Энэ нутгийн хүмүүс гэсэнгүй. Монголын судлаачнаар болоод Америкийн эрдэмтэнч энэ газрыг Монголын нут төвчөнд тэмдэглэсэн Чингис хааны мөндлсөн газар гэж нотолж байна. Чингис хааны мөндлсөн газар гэсэн бичээстэй модон хөшөөнөөс холгүй бас нэг модон хөшөө болон чулуун хөшөө бий. 1206 онд Чингис хаан энэ газар Монгол хаант улсын голомтыг сахисан гэж Монголын хүмүүс үздэг байна. Чулуун хөшөөн дээр Чингис хааны хөрг болон бэлэг сургалын хичээнгүйлэн саялжээ. Түүхэн тэмдэглэлд нөцөлвөл иймэрхүү модон сарилзыг зөвхөн аймгийн ахлагч л эдл ховтой юм. Чулуун хөшөөгийн хоёр хажуугаар 20-20 жигдэрсэн модон шанан Чингис хаан 40 улсыг дөвшөлтөхөс нэг бүлэгдэжээ. Энэ 9 нарсан модон Чингис хааны 9 өрлөгийг төлөөлж байгаа юм гэнэ. Чингис хаан чухам хаа хаан суранцуулсан тухай одоохонд судлаачид санал нэгдэг байсаарай. Монголын нут төвчөний тэмдэглэлийг үндэслэвэл он мөрний эхэнд байх ёстой. Он мөрний эх авсан газар наачихдаа 2 байж тэр нь бурхан алтан ууланд бий. Ажил шинжилгээний эрдэмтдийн үзэхээр 90 км хэвчэнт газрыг бүрээ голын ихээр үжиж болно гинэ. Эндээс одоо манай онны онон голын маань их нь 80 км байгаа. А тэгээд хатарын хувьд үзэх юм бол энд том Монгол аймаг тэр чигээрээ үүсгэд 800 мянган одоо мал авдаг хүн энэ рүү одоо ингээд байх тийм бололцоотой. Гэтэл энээс дэше ийм уужим газар байх. Тэгээд ч ийшээгээ дээшээ одоо маш их тийм яан уул намаг багта тийм газар руу нууц хийгээгүй штэ энэ их хурлтай гэж чинь. Тийм болохоор энэ бол баггүй юм а гэсэн ийм л одоо зүйл байж чинь.
Та амгалал улам маргааны хамгийн их сэдв гэвэл Чингис хааны онгон хаа байх дээр л төвлөрч байдаг. Олон зууны онцлог болсон энэ нуучийг тайлах гэж олон улсын хууц судлаачид зөвхөн Хэнтэй уулын орчимд 3 жуграй онгонд малтлах хийжээ. Ялангуяа он мөрнө эрэг дагуулах эртний онгод ч хаан шинжилгчдийн горыг илүү татах нь яраангүй л та. Энд хэртний онгонуудыг одоо бас жинхэнээр малтаагүй байсаарай. Анхны магдлалтаараа энд Хүннүүгийн онгон 103, Төрөгдийн онгон 130, Монгол Ван ноён эрхэм ижгуртын онгон мөн өдий төдий байг нэ. Энх онгонуудын хэлбэр нь бүр адилгүй. Зарим нь дөрвөлжин, зарим нь тойрог, зарих нь бас хаалга шиг нүхтэй, зарим нь байхгүй. Миний өмнө байгаа бол энд хамгийн их онгон. Энэ онгон уул нь шавгар оройтой байжээ. Хожим нь хотыг одоо ийм хотгор болсон гинэ. Монголчууд Чингис хааны онгоныг эрч хай хажилгаад ерөөсөө сонирхолгүй байдаг мөртлөө харин эртний онгоны дэргэд байгаа энэ хоёр буган чулууг Чингис хааны морин шонхмын дээдлэн шүтэж байдгийг Америк Японы судлаачид ойлгож яваад байдаг гинэ. Ер нь Чингис хаан бол тэнгэрлэг хүн болохоор эгэл хүн шиг шороод нойрсох ёсгүй. Тэгэхлээр онгон гэж байхгүй гэж ардуулдаг байна. 2002 оны 4-р сард Америкчууд Монголын нууч товчонд дурдагдсан ихсийн газар дараа Чингис хааны онгоныг олчглоо хэмээн итгэлж дэлхийд тахныг донслоо. Гэвчтэд дэмий удалгүй үгээ босаач энэ газар бол зөвхөн 13-р зууны үеийн Монголын язгууртны онгон болно гэж нийтэлжээ. Энэ ихсийн газар гэдэг нь дархан чаашид газар гэсэн үгээ. Өөрөөр хэлбэл монголчуудын өвөг дээдсийн сүнс сэхус орсон газар. Иймэр хэллэг Монголын нууц товчонд ч томилогдож байдаг. Чингис хааны эцэг Эсгий Баатар өөд усны дараа өөлөн гэжин өнчин хүүхдүүдэн дагуулад өвөг дээдсийнхээ тахлахын газар очоод хожигдсоноос тахлах тавилгаад ховдож олсонгүй гадуурчлагдсан удаатай. Тэрнээс хойш өөлөн их тайчууд аймагтай үс барилжээ. Одоо үчигдэж энэ газар үнэхээр онгоны газар шиг байна. Америк болон Монгол улсын хамтарсан хууч судлалын баг одоо уртл системтэй малтаагүй болохоор энэ чухам ямар ч хүний онгон гэдгийг нотлоход бэрхтээ байсаарай. Монголын нууц товчонд хүйтний хөндөй гэдэг газар Чингис хаан Жамхалуугаа үхэд зэхэн дайлдан хийснийг тэмдэглэж байдаг. Монголын нууц товчоны тэмдэглэлд Жамхаах нэлээд хэдэн аймгийг цуглуулан өөрийгөө хөр хаан өргөмжлөөд Чингис хааныг эсэргүүж холбоо байгуулад Чингис хааныг дайлж хоёр талын чирэг хүйтний хөндөйд ширүүн байлдан болжээ. Тэгээд Жамхын чирэг жадын овдос хэргэлсэн боловч тэр нь бочаад өөрийн чиргээ алж хоногсон болохоор бид тэнгэрд эс таалагдваа хэмээн бутран дутаасан байна. Энэ хатыг Аршан хат гэдэг. Олон зууны салхин борооныг туулсан энэ буурал хат хүйтний хөндөд булсан нэг хоёр хүн удааны байныг харсан биш л дээ. Эдгээр хатан зурагт дүрсэлсэн амтан голтон элдв жилийн жорог тамдгууд болоод морны тамгын дүрс чирэг нь наад захтай 2 түмэн жилийн өмнөх мэдээ сургий бидэнд дуулгаж нүүдэлчин үндэсний түүхийн алтан хуудас болон мөнхөржээ. Энэнд Монголын өндөрлөгийн хүн төрлөختний өвөг дээдсийн ийм тамаг аль эртний хуучин чулуун жимсхийн үеэс аваад боддын шашны Монгол орнд уламжлагдсанаас хойш хүртэлх аль олон ийм тамаг хадгалагдж байна гэж хэлж болно. Монголын нуу товчон тэмдэглэснээр 1189 онд Алтан Хочроос өчвөх нар зөвдөлчжээ. Чингис хааныг Монгол аймгийн хан өргөмжилжээ. Тэр үеийн хан өргөмжилсэн газар нь одоогийн миний жогсож байгаа энэ газар болно.
Энэ уудас жалгалцсан уудам нутгийг Монголын нутагчанд хөрдөг гэж тэмдэглэж байна. Энэ харагдж байгаа Чингэр тунгалаг нуурыг Хөх нуур гэдэг. Хоёр мянга хоёр онд Чингис хааны мөндөлсөн 840 жилийн ойд зориулж Монгол улсынх нь энд хөшөө босгож Чингис хааны өргөмжилсөн агуу явдлыг дурсган тэмдэглэсэн тэдийгүй түүхэн дээрх бүх Монгол хаадын хөргийг модон шандар сэйлж бүтээсэн байна. Эдгээр модон хаадын хөргийн өмнө Чингисийн 9 өрлөгийн хөргийг сэйлж бүтээсэн байна. Чингис хаан бол дэлхийн түүхэн шинэ хуудсыг бичсэн агуу хүн юм а. Чингис хаан болон тэрний хойчос Ази Европын 28 сая дөрвөлжин километр нутгийг эрхшээж хүн төрөлхтний түүхэн дээр хамгийн уудам нутгтай эжент гүрнийг байгуулж билээ. Мөн тэр цагаас эхлэн өрн дормын зам харилцаа нэвтрж, соёлын солилцоо өргөжин, дундуудын дөрвөн их нээлтж Европ төвд уламжлагдсан юм. Мөн тэр л цагаас хойш хүн төрөлх эзэн сая жинхэнэ дэлхийн түүхтэй болсон юм аа. 1926 онд Вашингтоны шуудан санын Чингис хааныг 1000 оны донж нэгэн хүнээр сонгон өргөмжилжээ. Чингис хаан Монголын хаан өргөмжлөгдсөн явдал нь Монгол аймгийн холбооны хөгжлийн бэлэг тэмдэг болсон юм. Чингис хааны байгуулсан Монгол хаан тулс нь Монгол үндэстний төлөвшрөн бүрэлдсэн чухал бэлэг тамдаг юм аа. Арон 13 дугаар жооны монголчууд Аз Аваро 2 ТВ-с сондсон хосхуу том хаант хөрнийг байгуулснаар баггүй. Монголын дуу тавчан гэхэ дэлхийн сонгодог бүтээлийг тууран үлдээсэн байна. Миний одоогийн байгаа газар бол Монголын нут тавчааныг бичиж дуусгасан газар болно. Монголын нут тавчаана 282 дугаар бүлэгт дараа төгсгөлийн бүлэгт ингэж бичиждэг. Яг хурлаан хурж хулгын жил гурн сар төр дөнгөн Хөдөө арлын долоон болдог шилхэнч 20 дагуура ортос бууж бүхэдөр бичиж дагуулсан. Монголын нууч товчон бичигдсэн 750 жилийн ойгоор олон улсын холбоот байгуулгын сургам хүмүүжил шинжилгээ ухаан соёлын зохион байгуулалтаас тусгай бичиг тархаж энэхүү агуу бүтээлийг дурсхан тэмдэглэх хэрэгтэй гэж хэшхэн улсаа ураалсан байна. 1990 онд Монгол улс энд дурсгалын хөшөө босгож төрийн ихэнх наадам хийж энэхүү авга бүтээлийг дурсхан тэмдэглэжээ.